Бид яваад нийслэл хотын төв гудамж юу? 1-р 40 мянгатын барилга орчинд ирээд байгаамаа. Энэ хавийн барилгуудыг 1950-аад оны үед баригдсан хэдий ч ерөөсөө Монгол улсад ямар ч газар хөдлөлтийн чанар стандарт нормыг тогтоогүй байх үеийн барилгууд гэж яригддаг. 1990-аад онд зах зээл хөгжиж ирсэнтэй холбоотойгоор айлууд өөрсдийнхөө өмчилсэн орон сууцыг хотын захиргааны удирдлага буюу нийслэл хотын захирагчийн зөвшөөрөлтөөр цонх, балкон, хаалга зэргийг нь цоолж, үйлчлэгээний цэг байгуулах нэрэтлэр хоолны газар, хүнсний дэлгүүрч гэдэг юм уу, оюутны цех байгуулж эхэлснээр яг одоогийн байдлаар 1-2 дугаар 40 мянга 50 мянгад хүнсний 1-р дэлгүүр болон 4-р дэлгүүрийн орчмын 1940-50-аад оны үед баригдсан хуучин барилгуудад хэрчихтэй нэг давхар нь тэрчгтээ үйлчлэгээний цэг болж хүрээд байгаамаа. Ийхүү орон сууцны 1-р давхрыг цоолж нөхлөнд тэрчгт нь урааж байгаа нь оршин суугчдад хэр эрсдэл дагуулдгийг бид нар мэрэгчлийн өнөөс тодруллаа. Тавчгуудаа хэлгээд бол энэ бол ер нь бол өөрөө өөрсдийгөө монголчууд бол одоо их эрсдэлд орж байгаа юм үлдэг юм. Уг үндсэн барилга нь өөрөө бат өх маш муутай, газар хөдлөлт төсвөр муутай ийм барилга дээр дээр нь цоолоод гол одоо ачаа авдаг даацын хануудын цоолоод ингэж байгаа нь бол их аюул дагуулсан ийм үзэгдлээ. 1990-аад оноос хойш иргэд бол орон сууцаа хөвчилж аваад тэгээ тэрэн дээрээ бол одоо орон сууцныхаа зориултыг өөрчилё. Бидний энд антик ажлуулмаар байна, жижиг хүнсний цех ажлуулмаар байна, жижиг оюутны цех ажлуулмаар байна гэдэг юм уу. Ийм байдлаар одоо хүсэлт тавиад хотын ерөнхий менежер бол нэг орон сууцны зориултыг өөрчилж одоо өөр зориултаар ашиглах юм шийдвэрүүдийг гаргаж ирснээс үүдэд ийм одоо өргөтгөл бол эхэлсэн юм аа. Нэгэнт мэрэгжлийн хяналт болон хотын захиргааны ерөнхий төлөвлөгөөний газруудаас ямар нэгэн зөвшөөрөлгүйгээр нэгэнт цоолоод барьчихсан эдгээр үйлчлэгээний цэгүүдийг ямар нэгэн байдлаар арга хэмжээ авч нурааж буцааж хэвлэнд нь оруулах ямар нэгэн боломжгүй байна. За энэ дээр бол мэрэгжлийн хяналтын байгууллага одоо юу гэдгийг энэ орон сууцны зориултыг өөрчлөх тухай шийдвэр гаргаагүй. За энэ тухай одоо юу гэдгийг ямар нэгэн энийг өргөтгөх болно гэсэн зөвшөөрөл үгүй байхгүй. Энэ бол одоо тухайн үед ажиллаж байсан хотын удирдлагуудын ийм ажил. Энэ бол цаашдаа энийг хөрвөгч юм болов эрсдэл дагуулна. Одоо тэгээ сүүлийн үед бол юу болж байгаа нөхөлийн зэрэг энэ өргөтгөл хийчихэд 1-р давхарт өөрийнхөө орон сууцыг өргөтгөж одоо хийчихэд ингээ байж ашиглаж байтал сүүлийн үед бол дээр нь давхарлаад 2-р давхрын нь тэн дээр нь давхарлаа гэдэг ийм асуудал, ийм гомдлууд гарч ирдэг. Харин оршин суугчид 1-р давхрыг ийхэн үйлчлэхний цэг болгож агаад 2, 3, 4-р давхрын айлууд ямар нэгэн байдлаар эсэргүүцэл илэрхийлсэн ч ямар нэгэн үр дүнд хүрэхгүй юм байна. Тиймээс газар битгий хөдлөсөө ямар нэгэн гинти осол битгий гараасаа гэж залбир судалгаа нуусангүй. Тий, би чинь нэвтэл надад зүгээр хаалга гаргаад л гэх юм цааш нь. Энэ үл буруу л байгаа юм л да. Одоо тэгээ юу хийх бидний үгэнд орох биш ч тийм ээ. Тиймэрхүү л байхаа ер нь дур дураараа байр байшин ингээд л шинжилж байх нь онцгүй юм ба шүү дээ. Одоо бид нар яах вэ? Хэлээ төлөөд юм байх биш. Бидний үгийг тоодох юм байхгүй юу? Нэгэнт л ямар нэгэн хууль дүрм журамд баригдлуугаар хотын төвийн хороолоод дүүсээд байгаа эдгээр 1-р давхрын үйлчлэгээний цэгүүдийг буцаж хэвэнд нь оруулан эрслийг үгүй болгоно гэж байхгүй учраас албаныхан хотыг дахин төлөвлөх хотын төвийн хуучин барилгуудыг нурааж шинээр төлөвлөлт барих газар хөдлөлтөнд төсвөртэй барилгуудыг барихыг санал болгож байна. Энэ газар хөдлөлт төсвөргүй энэ барилга байгууламжууд бол нийслэлээс тодорхой одоо бодлогоор дахин төлөвлөлтөнд оруулаад орчин үеийн газар хөдлөлтийн шаардлага хангасан орчин үеийн өнгө дизайнтай орчин үеийн одоо хийц бат бөх ийм шаардлага хангасан ийм барилга байгууламж барих бодлогыг бол нийслэлээс явуулж байгаа.